Ингээд үнэ хэлэх нэртэй сонсоод бүхэл нь өмнө нийслэлийн арчсан намын дарга Барцах тань үзсэн. За кузата баярлалаа. Арчсан намын бүхэл үйл ажиллагаанаас дэмжлэг үзүүлж дуу хоолой болж одоо оролцдог. Тэгээд найзтай баярлалаа. За өнөөдөр энэ одоо хэлцүүлэг зохион байгуулж байгаа манай Арчсан намын хүний эрхийн хорооны дарга Ганбаяртай баярлалаа. Манай Ганбаяр маш их хэрэгтэй нийгэм дотоо бас чанга дуу хоолой болоод ингэ явж байгаа. Олон одоо эрхэм зөрчигдөж байгаа монголчуудынхаа иргэдийнхээ одоо өмнөөс өөрийнхөө одоо бүхэл зүйлийг одоо зориулж ингэж явж байгаа юм одоо манай бас лидер залуучуудын нэг хамаатай. Би өнөөдөр бас Ганбаяр маань сүсэлтэй бид нэг ийм арга хэмжээ хийх гэдэг байна. Өнөөдөр бол түүхэн өндөр сая бас Ганбаяр маань хэлж байна. 25 оны 12 сарын 10-ны өдөр бол одоо улсын хүний эрхийн өдөр гэдэг. Энэ өдөр одоос 35 жилийн өмнө энэ арчдыг сонгосон арчдын төлөө өөрсдөө дуу хоолой тухайн үеийн одоо иргэд маань зохион байгуулалтанд орж одоо Монгол улсад арчсан улсыг бий болгож ирсэн. Энэ өдрүүдийг бид нар мартаж болохгүй. Сүүлийн жилүүдэд хүний маш их одоо зөрчигдөх болсон. Яагаад гэвэл нэг нам хэтэрхий дандаа төрийн эрхийг барьж байна. Ялангуяа одоо үзэл баримтлалын хувьд бол арчсан бус үзэл баримтлалтай коммунист үзэл баримтлалтай маань өнөөдөр арчсан нийгэм буюу Монгол улсыг удирдах байгаа. Энэ бол өөрөө тогтцооны маш том гажууд. Тэгээ энэ илэрхийлэл юу вэ гэхээр яг өнөөдөр энэ цугласан байгаа эрхэм зөрчигдсөн байгаа иргэдийн асуудал. Нийгэм бодохгүй байгаа маш олон асуудлууд байна. Энгийн наадсан зүгээр сошиал шүүмжснийхэн төлөө үгээ хэлснийхэн төлөө нийгмийн бодож өгөхгүй байгаа асуудлыг хүнснийхэн төлөө цагдаатай дуудагдаж байна. Торгуул онтолж байна. Энэ бол хамгийн энгийн одоо жишээ. За хэлбэрчний энэс ингээд давсан маш олон одоо асуудал байна. Сая одоо бас ануудын нэвтрүүлгийн юмээс кейсийг бас хийж байгаа шиг байна. Тэгээ энэ асуудлуудыг бид нар ингээд зүгээр чимээгүй дуугаа авах болохгүй. Хэр мэдээд олон нийт аль болох олон хүн мэдэх ёстой. Их тод болох ёстой. Ингэж энэ асуудлууд шийдэх ёстой гэж бид нар бодож байгаа. Тэр ч утгаараа өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа. Тэгээд бид нар үг хэлэхээс илүү эрхэм зөрчигдсөн хохироод байгаа иргэд маань үгээ сайн хэлэх хэрэгтэй. Бид нар сайн тэмдэглэж авч, ойлгож авч, шашалтны байгууллагууд руу уламжлахын төлөө бид нар ажиллана. Бидэнд бол үг хэлэх боломж зөндөө олддог. Жишээлбэл миний хувьд бол нийслэлийн эрхтний хурлын чуулганы таймд бол хангалттай иргэдэд төлөвлөж бас үгээ хэлж чаддаг. Үзэл бодлоо илэрхийлж чаддаг. Санал хүсэлтүүдийг санал хураалгаж босч чаддаг. Тэгэхээр одоо цөөх байлаагээд бид нар дуугаа өнгөрч болохгүй, чимээгүй байж болохгүй. Бид нар шатлаараа одоо дуу хоолой олоод ирж явдаг. Тэгэхээр өнөөдөр бол одоо таатанд олдож байгаа боломж энэ юм. Тэгэхээр энэ өндрийг ашиглаад та маань өөрсдийнхөө одоо зөрчигдсөн эрхийнхаа төлөө бас үгээ хэлсэн бид итгэж байна. Тэгээд бид нар нийгмээр ингээд итгэхгүй болгож байгаа юм бол энэ бол одоо зохион байгуулалтыг хийж байгаа одоо магадгүй одоо их болж байгаа төр болж байгаа буруу бодлого нөхцөлийн үйлчлэлтэй монголчуудыг тэр чигээр ингээд бүгдийг ингээд нэг юм одоо ямар ч одоо өөрсдөө тэмцэх ихгүй болгож байгаа. Тэмцээ дуурсан болгоны олонний өмнө хорвол шийдэж ялж үзүүлж байгаа. Энээс нь болж зарим нь одоо айц хүчтэй магадгүй өнөөдрийн арга хэмжээлэрч их ийм одоо зориггүй болгосон байна. Тийм учраас бид нар хэдийгээр тийм байгаа боловч өнөөдөр бас өөрийнхөө үзэл бодлоор өөрийнхөө хүсэл хүмүүлээр хүрэлцэн ирсэн иргэдтэй шин сэтгэлээсээ та бүхэнд одоо баярлалаа. Бидний одоо байгаа байдал маань хангалттай олуулаа биш ч гэсэн энэ хүрж байгаа мэдээлэл энэ одоо хэлж байгаа үг маань олон хүнд одоо хүрч түгээсэй гэж хүсэж байна. Тэгээд бүгдөө баярлалаа сайн сайн гэсэн.